Дараагийн мэдээллийг танилцуулъя. Хөвсгөл хөгжил сангаас мөрөн сумын 13 багийн амжиргааны баталгаажих төвсөнгөөс доогуур орлоготой 15 өрхөд өнөөдөр орд цагаан гэрээг гартуулж өглөө. Хөвсгөл хөгжил сангийн тэргүүн Мөнхбаатар энэ гэр маань амьдралын төвшин доогуур олон хүүхэдтэй өрх толгойлсон ээжүүд асран хүмүүжүүлэх хөнгөө өндөр наснууд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд очих юм а. Хүн 5 тухтай амьдралын салшгүйний хэсэг бол дулаан тухтай гэр орон билээ. Өнөөдөр өргөө цагаа гэрээхээ өрхийг татаж тулганы галаа асааж буй та бүхнийг гэр дүүрэн инээд хөөр баяр жаргал амжилт бүтээл тосч байх болтугай. Монгол төрийн минь гал голомт мөнхөд өөдөө бадраг хэмээн үйл ажиллагааг нэс юм а. За өнөөдөр намрын сүүл сарын наадах сайхан өдөр бид уулзаж учирч байна. Нутгийн олон та бүхэндээ уулзаад үнэхээр сайхан байна. Бас уулзаагүй бас нэлээд удсан байна. Үнэхээр та бидний уулзаасаа гэсэн шиг ийм сайхан наадгар өдрүүд бидний арга хэмжээ нутгийн олон та бүхний маань халуун сэтгэлтэй хамт халуун өдрүүд бас үргэлжилж байна гэж би бодож байна. За өнөөдөр өргөө цагаан гэрийн эддээр Эрдэнэ чимэг ганс үх Бямбдаш баясгалан болор Эрдэнэ тунгалаг Бямбдорж Санжижамс уран чимэг мөнх жаргал Баасанжав Эрдэнэ туул одон чимэг найдмад мөнх сайхнаар байлаа. За амбул манах зургуулаа амьдардаг 4 хүүхэдтэй нөхөртөө үнэхээр сэтгэл хөдлөж байна. Маш их баярлж байна. Хөвсгөл хөгжил сангийн тэргүүн Мөнхбаатар маш их баярлалаа гэж хэлмээр байна. Бас ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа гэж хэлж байна. 2010 онд би авангийн шатаас машинтайгаа тэнэс хүнийг хөвсгөл сангийн тэргүүн Мөнхбаатар болон хамт олонд маш их баяр тагсныг хэлж байна. 6 жил болчихсон. 11 ам болоод нэг хүст амьдарч байгаа. Тийм учраас өөрийн гэсэн сайхан нэртэй олон хөвсгөл хөгжил сангийнхандаа баярлалаа. Маш их баярлж сэтгэл өнд хийх үгүй алга. Зархим үзэгчтэй ийхүү хөвсгөл хөгжил сангийн тэргүүн Лавгийн Мөнхбаатар хүүтний уйлдрал хаяанд ирсэн энэ үед 13 багийнхаа 13 өрхөд за шаардлагатай байгаа мөн 2 өндөр наснд нийт 15 өрх гэрийг орох оронтой болгосон юм сайхан буянтай үйлсийг хийлээ. Тэгэхээр та бүхэн харж байгаа миний ард зогсож байгаа эдгээр олон хүмүүс маань ямар ч байсан өвөлдөө өнтөө цаашдаа салуун ам бүлээрээ өөрийн гэсэн гэр орондоо дур зоргоороо байхын бүрэн боломжтой боллоо.